20 жилийн өмнө эрэл нэртэй байгуулагдсан ESM олон улсын дунд сургууль нь 70 гаруй гадаад болон монгол агш сургуулийн өмнөх наснаас 13 дугаар анги хүртэлх 700 сурагчтайгаар англи хэл дээр сургалт хүмүүжлийн үйл ажиллагаа явуулж байна. ESM олон улсын дунд сургууль 2011 оноос Кембриж, 2015 оноос ахлах ангийнханд IB хөтөлбөрийн дагуу боловсрол олгож эхэлжээ. Өнөөдрийн байдлаар IB хөтөлбөрийг тус сургуулийн 10, 11-р ангийн сурагчдын тэн хагас нь сонгон суралцж байгаа юм а. IB хөтөлбөрийн сурагчид сайн дурын ажилд оролцож байна. За дээрэс нь тэднийг одоо ахлах ангиас нэхлээд хөдөлмөрийн зах зээлд гарахт нь бэлтгэдэг зэрэг хит хитэн онцлогтой. За эдгээр онцлогоос гадна ер нь ямар давуу тал дээр нь үндэслэж дэлхийн нийт өнөөдөр IB хөтөлбөрийг нийтээрээ хүлээн зөвшөөрөх болсон юм бол. Саяхны хүртэл дэлхийд даяар олон улсын сургуулиудын голлох сонголт нь Кембрижийн шалгалт байсан. Гэвч бид олон улсын бакалаврын диплом буюу IB хөтөлбөрийг ахлах ангийн хөтөлбөртөө илүү онцолж байна. Учир нь энэ хөтөлбөр сурагчдыг ихтэй сургуульд элсэн сургахад их төхөн болдог өргөн цар хүрээтэй. Яаж вэ гэхээр сурагчаас илүү тэмүүлэл, өндөр ур чадвар шаардаж олон сорилтыг даван туулуулна. Мөн энгийн бичгийн шалгалтаас ялгарах олон давуу талтай. Түүнчлэн сонгосон хичээлээ үздэг учраас сурагчдад сонирхолтой байдаг. Жишээ нь өргөтгсөн эссе, мэдлэгийн онол, кас буюу олон нийтийн ажил, төрөл бүрийн бичгийн ажил гэх мэт дунд сургуулийн хөтөлбөрөөс давсан ихтэй сургуулийн суурь хичээлтэй холбогддог тул гадаадын ихтэй сургуульд элсэн суралцахад хамгийн тохиромжтой бэлтгэл болдог. Мэдээж IB хөтөлбөр сурагч төдийгүй багш нарт томоохон сорилт болдог боловч манай сургуулийн оюуны чадамжийг бодитоор дээшлүүлсэн гэж үздэг тул бид энэ хөтөлбөрт өндөр ач холбогдол өгч байна. We like it very much. It's been challenging for our teachers. За IB хөтөлбөрөөр 2 жил суралцахаас одоо эхний жилээ суралцаа дуусж байна. Тэгэхээр IB хөтөлбөрийг яагаад сонгох болсон? За ингээд IB хөтөлбөрийн хүрээнд хичээлүүдийг сонгон суралцдаг байгаа ямар хичээл сонгосон бэ? Энэ жил бол би англи хэл, франц хэл, хим, эдийн засаг гэсэн тиймэрхүү хичээлүүд сонгосон байгаа. IB нь өөрөө 6 сонирхолтой хичээлээ сонгодог. Тийм болохоор надад тэр талаараа айгүй гоё санагцсан. Өөрийнхөө сонирхолтой хичээлийг сурж байгаа болохоор тэгээ бас тэр 6 хичээлээсээ гадна одоо заавалчгүй theory of knowledge гэдэг айгүй сонирхолтой бас нэг хичээл байгаа. Тэгээ бас CAS гэдэг тэр нь болохоор заавалчгүй ямар нэгэн сайн дурын ажил хийх ёстой байдаг. Тэгээд бас өөрийнхөө бодол санаагаараа дуртай юмнуудаа хийгээд явж байгаа. Тэргээрээ IB надад их сонирхолтой санагдсан. Түрүүнд дурдсан хичээлүүдээ сонгоод одоо илүү гүнзгийрүүлж судалснаар одоо өөрт чинь ямар давуу тал бий болж гин, яаж илүү хөгжиж гин. Англи хэлний хичээл надад хамгийн сонирхолтой санагддаг. Яагаад гэвэл ерөнхийдөө хэлний хичээл дээр дүрм заагаал тэгэл самбар дээр багшийн бичсэн имийг хуулж бичээл эсвэл ном уншаал тэгдэг байгаа. Гэхдээ англи хэлний хичээл дээр бол IB програмын англи хэлний хичээл дээр одоо болж байгаа янз бүрийн мэдээг харж тэгээд урдны хүмүүсийн бичсэн юмыг харж одоо болж байгаа мэдээнүүтэй холбож тэгэж айгүй их оролцоотой бас хүүхдүүдийн оролцоотой хичээл заадаг байгаа. Тэр нь надад их таалагддаг. The teaching staff that we have at ESM сургуулийн багш нар Их Британи, Америк нэгдсэн улс, Канада, Австрали зэрэг дэлхийн олон орноос ирж нэгэн дээвэр дор ажиллаж байна. Бид багш нараа сонгон авахдаа тэдний мэргэшсэн багшийн боловсролоос гадна сурагчидтай хичээлийн үеэр хичээлээс гадуур харилцах чадвар, үйл ажиллагаа зохион байгуулах зэрэг бусад ур чадварыг харгалзаж шалгадаг. Сурагчдаа сайн дүн өндөр оноонд хүргэн хөтөлж чаддаг багштай байх сайхан хэдий ч хөгжмийн зэмсэг тоглож чаддаг, сургуулаас гадуур хөгжилтэй үйл ажиллагаа зохион байгуулах чадвартай хүүхдүүдэд үлгэр жишээ болдог бүтээлч зан чанартай багш нарыг бид үнэлдэг. Учир нь тэд хүүхдүүдэд зөвхөн хичээл заахаас гадна хүүхдүүдэд урлагийн мэдрэмж олгож, чөлөөт цагаараа юу сонирхох, амьдрах ухааны талаар зааж сургаж, 2 болон 3 дахь хэл зэрэг амьдралд хэрэгцээтэй зүйлсийг зааж өгдөг. Ингэж боловсролын төвшнөөс гадна багшийн авьяас тэмүүллийг олж харснаар сурагч багшаар дамжуулж тухайн орны соёл, тэдний ялгааг олж харахад суралцдаг давуу талтай. ESM олон улсын дунд сургуулийн хаалгаар ороход сурагчдын гараар хийсэн бүтээлийг нэг давхарт дэлгэн тавьжээ. Уран зураг, баримл зэрэг эдгээр бүтээлийг сургуулаас гадна Монголын томоохон уран зургийн галерейч төлөвлөлдөг байна. Аль хэдийн тогтсон урлагийн үзэл баримтлал уламжлалтай сургуулийн хувьд сурагчид зулсараар тоглолт төлөвлөж дэлхийн сонгогч жүжигийг аль биесны эрхтэйгээр улсын дүр бүжгийн эрдмийн чадвар болон улсын дараамын эрдмийн театрын тайзнаа жил бүр амьлуулдаг юм а.
Түүнчлэн сурагчид Оросын холбооны ус болон Их Британд аялан тоглосон туршлагатай. Энэ жил ESM олон улсын дунд сургуулийн сурагчид хөгжмийн зохиолч Эндрю Ллойд Веберийн Evita түүхэн мюзиклийг тоглосон юм а. Evita жүжигт Аргентины тэргүүн хатагтаан тухай өгүүлдэг байна. We've tried to build up a tradition here in the last few Бүрэн хэмжээний театрын уран бүтээл бэлтгэн тоглох нь сурагчдад жүжиглэх, дуулах, бүжиглэхээс гадна багаар ажиллаж бие биенээ дэмжин туслах, өндөр сахилга баттай, хариуцлагатай байх гэх мэт олон зүйлд сургадаг. Мэргэжлийн биш энгийн дунд сургуулийн сурагчид дэлхийн том хэмжээний уран бүтээлийг өөрийн дотоод нөөц боломжоор туурвж чадж байгааг мөн сурагчид чин сэтгэлээсээ хөдөлмөрлөж амжилттай тоглож байгааг харах нь бахархмаар байдаг. Урлагаар дамжуулж олж авсан өөрийгөө илэрхийлэх, хүнтэй зөв боловсон харьцах, хүнлэг байх зэрэг чадварууд бүхий л амьдралын туршид хүнд үлддэг. Монгол сурагчид жүжиглэх өндөр авьяастай. Тиймээс бид сурагчиддаа улсын дөр бүжгийн эрдмийн театрын найрал хөгжим, мэргэжлийн багийнхантай хамтран бэлтгэл хийх боломжийг олгодог юм. Ийм хэмжээний тоглолтын явцад сурагчдаас олон төрлийн ур чадвар, авьяас илэрдэг тул энэ бүхнийг нэгтгэн нэг хүчтэй баг болон хамтран ажиллаж чаддаг байх нь маш чухал байдаг. Тиймээс сургуулийн зүгээс сурагчдаа дэмжин ур чадвараа хэрхэн мэргэжлийн өндөр түвшинд хүргэж болохыг харуулж чадаж байгаа нь бидний гол зорилго юм. ESM олон улсын дунд сургууль нь Фобисия буюу Аз дахь Британий олон улсын сургуулиудын холбоо болон Эдинбургийн гүнгийн нэрмжит шагналын хөтөлбөрийг сурагчдаа санал болгож байгаа Монгол дахь цорын ганц сургууль юм а. Түүнчлэн тус сургууль нэгдсэн үндэсний байгууллагын загвар хурлыг зохион байгуулж сурагчид нь тогтмол оролцдог уламжлалтай. Here at ESM, the English School of Mongolia, Бид Английн Duke Huntage-ийн санаачилсан Duke of Edinburgh хөтөлбөрт 9-өөс 12 дугаар ангийн сурагчдыг хамруулдаг. Тэд хөтөлбөрийн дагуу хээрээр аялж сургуулиас гадуур олон үйл ажиллагааг зохион байгуулдаг. Ингээд зорилгодоо хүрсэн сурагчид медаль цуглуулж бие даах чадварт суралцсан. Энэ хөтөлбөр нь ангийн уур амьсгалд эргээр нөлөөлж багаар ажиллах чадварыг бэхжүүлдэг. Харин Фобисиягийн гишүүн байснаар дэлхийн ялангуяа Азийн олон улсын томоохон сургуулиудын жишгээр багш нараа бэлтгэх, харилцан сургах, дэвшилтэд арга барил, шинэ нээлтээр хөтөлбөрөө баяжуулах гэх мэт давуу тал үүсдэг. Дэлхийн бусад сургуультай туршлага солилцож өөрсдийгөө харьцуулах нь хамгийн өндөр стандартыг хангах боломжийг бидэнд олгож байгаа хэрэг юм а. Мөн Фобисиягийн гишүүн олон улсын сургуулиуд дунд сагсан бөмбөг, хөл бөмбөг, таеквондо гэх мэт олон спортын төрлөөр нөхөрсөг тэмцээн зохион байгуулж сурагчдаа оролцуулдаг юм. Олон нийтийн ажил заавал хийх ёстой байдаг те. Тэр нь цаашлаад одоо ихтэй сургуульд элсэгт мэдээж эргээр нөлөөлнө чи олон нийтийн ямар ажил хийж байгаа вэ? Олон нийтийн ажил гэвэл би Ахиллес гээд олон улсын байгууллагт ажилладаг байгаа. Тэр нь болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст спортоор дамжуулан ихтгэл найдамж өгдөг тиймэрхүү байгууллага байгаа. Тэр нь тэгээд янз бүрийн үйл ажиллагаа болоход зохион байгуулалтанд туслаж бас ерөнхий орчуулагчаар ажилладаг байгаа. ESM олон улсын дунд сургууль 400 хүүхдийн багтаамжтай зоогийн танхим, 80 судалтай номын сан, 50 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг, газрын теннисний талбай зэргийг 2013-аас 2015 оны хичээлийн жилд шинээр барьж байгуулжээ. Ирэх хичээлийн жилд олон улсын стандартад нийцсэн хөл бөмбөг, крикетийн бүрэн тогтчулсан талбайг барих бол 2020 он гэхэд 25 метрийн урттай 4-6 замтай иж бүрэн усан бассейныг ашиглалтад оруулсан байхаар төлөвлөж байна. Монголын медиа корпорацийн боловсрол медиа экспог хамтран зохион байгуулагч, боловсрол соёл шинжилгээ ухаан, спортын яам, боловсрол медиа экспог дэмжигч байгууллага, эмпати, дунд сургуулиуд. ESM олон улсын дунд сургуулийн төгсөх ангийн сурагчдаас жил бүр сурагчдын зөвлөлийн гишүүдийг сонгон шалгаруулдаг. Тэд тухайн жилд сургуулийн сурагчид үйл ажиллагаанд чиглэсэн ямар ажил хэрэгжүүлэхэд тусгасан мөрийн хөтөлбөрийг дэвшүүлдэг юм а. Сурагчдын хувьд үлгэр дуурайлал байх үүрэгтэй сурагчдын зөвлөлийн гишүүд улаан ангирын тэмдгээр ялгардаг. Манай сургуулийн одоо prefect гэдэг ойлголт нь бол Америкийн сургуулиудын одоо student council гэдгээс хамаагүй өөр. Тэгээд энэ нь миний хувьд хамаагүй их давуу талтай санагддаг. Яагаад гэвэл prefect байснараа шалгуурыг давж сонгогдсон хүн болгон яг өөрийнхөө онцлог чанараар хүүхдүүдэд нөлөө үзүүлж илүү нөлөө үзүүлж чаддаг юм шиг санагддаг. Бүгдээрээ бага ангийнхандаа үлгэр дуурайл болж тусалж дэмжиж багш нарынхаа ажлыг хөнгөлж өгөх ер нь нэм одоо үүрэгтэй байдаг. Тэгээд би
яг prefect болцсноороо бол маш их хариуцлагатай байхыг сурсан. Тэгээд ер нь хүмүүст ингээд туслах бас ямар гоё мэдрэмж байдаг гэдгийг тэрийг бас мэдж авсан. Тэгээ бас бид нэр хүүхэд ч гэсэн одоо багшаастайгаа нийлээд баяр одоо ёслолууд ингээд зохион байгуулдаг болохоор том хүмүүсээ бас ажиллах ямар байдیں۔ Одоо бид нарыг бас ингээд багш нар маань яг сурагч биш хүүхэд гэж биш яг ингээд том хүн шиг ингээд авч үзэж харьцдаг болохоор бас яг одоо угаасаа том болж байгаа юм чи одоо яг тгийж харьцуулах ямар байдیں۔ Гэд тийм юмнуудыг одоо суралцаж ер нь л том хүн болж байна. Хичээлээс гадуурх сургалт буюу дугуулангийн хөтөлбөрөөр төгөлдөр хуур, гитар, морин хуур, хийл, бүжиг зэрэг урлагийн боловсрол, ур чадварыг олохоос гадна сагсан бөмбөг, гар бөмбөг, хөл бөмбөг, таквондо, йог, гимнастик, хээрийн гүйлт, бокс, ширээний теннис гэх мэт спортын олон төрлөөр хичээлүүлдэг байна. Хэлний сургалтын хувьд Монгол хэл уран зохиолын хичээлийг яамнаас баталсан хөтөлбөрийн дагуу зааж бүрэн дунд боловсролын гэрчлэгээтэй төгсдгөө. Түүнчлэн сурагчид Орос, Франц, Япон, Хятад, Солонгос хэлнээс сонгож суралцах боломжтой байдаг юм а. Монголын медиа корпорацийн боловсрол медиа экспог хамтран зохион байгуулагч, боловсрол соёл шинжилгээ ухаан, спортын яам. Боловсрол медиа экспог дэмжигч байгууллага, эмпати, дунд сургуулиуд. ESM олон улсын дунд сургууль нь жил бүр сурлага, спорт, урлаг, дизайн, өв тэгш сурлага, хүмүүжил зэрэг 8 төрөлд 3-аас 11-р ангид суралцж байгаа сурагчдын дунд тэтгэлэг хөтөлбөр зохион байгуулдаг. Тэтгэлэг хөтөлбөрт шалгарсан сурагчдад сургалтын төлбөрийн хөнгөлөлтийг олгодог байна. Бид оюунлаг авьяаслаг сурагчдыг дэмжиж тэднийг нээн илрүүлж илүү сайн боловсрол олоход тусалж сургуульдаа сурахыг эрмэлздэг учраас санхүүгийн талаас дэмжлэг үзүүлэх зорилгоор тэтгэлэг болгодог. Ингэхдээ зөвхөн академик буюу сурлага сайтаагаас гадна спортлог, урлаг, авьяастай, загвар зохион бүтээдэг зэрэг бүхий л талын авьяастай хүүхдүүдэд тэтгэлгийг олгодог юм. Монголын өнөөгийн санхүүгийн нөхцөл байдал зарим эцэг эхэд тэмч таатай биш байна. Тиймээс бид тэтгэлэг хэлбэрээр тусалж дэмжиж байгаад эцэг эхчүүд тэтгэлгийг тодорхой хэмжээний шаардлага хангасан мөн авьяас ур чадвараа тогтмол сайжруулж байгаа хүүхдүүдэд олгох юм. Дээр хэлсэн чадваруудаас гадна хүүхдийн зан харилцаа, хичээлийн ерөнхий идэвх зэрэг хүмүүжил төлөвшил талын олон хүчин зүйлийг байдаг. Уг тэтгэлгийг зөвхөн манай сургуулийн сурагчид биш, Улаанбаатарын бусад сургуулийн сурагчид ч өрсөлдөн хүртэх боломжтой юм. ESM олон улсын дунд сургуулийн хажууд Английн сургуулийн өмнөх боловсролын системийн дагуу 3-аас 5 насны хүүхдүүдэд англи хэл дээр сургалт хүмүүжил олгодог цэцэрлэг үйл ажиллагаа явуулдаг. Английн сургалтын хөтөлбөрийг сургуулийн өмнөх наснаас эхлэн олгодог тус сургуулийн өнгөрсөн жилийн төгсөгчдийн 70% нь гадаадын ихтэй сургуульд элсэн суралцаж тэдний тэн хагас нь 30-аас 100% тэтгэлэг авсан байна.